За сайн бацхан үзэгчтэй TV10-аас бэлтгэн хүргэж байгаа хөгжлийн хөдөлгүүр нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үзэгч та бүхэндээ студиэс хүрэхэд бэлэн болоод байна. За студид улсын хурлын гишүүн асан сайхан самбуу хүрэлцэн иржээ. Танд энэ өдөр мэндийг хүргэе. Өдөр. За тэгэхээр хөгжлийн хөдөлгүүр нэвтрүүлгийн өмнөх 2 дугаараар за таны улсын хуралд за сууж байхдаа улсын хурлын эндрээс ямар зүйлийг амлж байсан, ямар зүйл дээр бас шүүмжлэлтэй хандж байсан бэ гэдэг асуултуудыг хүрээнд за нэвтрүүлэг маань өрнөсөн. За тэгэхээр үзэгчдийн зүгээс ямар хүсэлтийг тавьж байна вэ гэхээр за дараагийн нэвтрүүлгээр туршлагатай улс төрчийн хувьд өнөөдрийн үүсэт байгаа улс төрийн нөхцөл байдлын талаар тодруулаад өгөөч гэсэн юм а. За тэгэхээр яг юу вэ гэхээр Монгол Ардын нам өнөөдөр дотроо 2 хуваагдсан. Ардчилсан нам өнөөдөр бүлэггүй болсон. Улс төрийн нөхцөл байдлын нэг оргоо босгоо болсон. Ийм байдал үүсэж байна. Тэгэхээр та үүнийг туршлагатай улс төрчийн хувьд юу гэж бодож байна? За телевиз үзэгчтэй энэ оройн амгалан айлтгая. Тэгээ өнөөдрийн улс төрийг бол юу яхав ерөн зүгээр бие дүүнээс гадна нийт Монголын ард түмэн сонгогч олон болол их дүгнж явах шиг байна. Ялангуяа сошиал ертөнцөөр за сонины хэвлэл, радио, телевиз одоо бүхэл энэ хэвлэл мэдээллийн хэрэгслэр энэ хоёр нам бол дампуурсан байна гэдгийг Монголын ард түмэн бол бүрэн ойлгож байгаа шиг байна. Би бол энэтэй санал нэг байгаа. Зүгээр дампуурах юм байна гэдгийг бол би тэр дээр нэвтрүүлгээр ярьсан тэр 8 онд улсын хурлд гишүүн болж орохдоо мэдэрсэн асуудал л та. Тэрний талаар бид тэр өмнө жоохон ярьсан. Бас нэг гүйцэд бас юм яриаггүй. Ер нь бол энэ Монгол улсын татвар төлөгчдийн болоод за одоо ард түмний хил заншнаар бол төрийн мөнгийг ямар нэгэн хэлбэрээр өөртөө дүрм зохиож тэрийг өөртөө тарааж тэрийг журам болгож хуульчилж ингэж одоо иддэг явдал би бол энийг 2000 оноос эхэлсэн гэж яриад байгаа. Одоо бүр телевиз сони хэвлэлд ярилцлага болгоно. Тэгээ энэ ингэж ужигэрж явсаар байгаа л одоо энэ 16 оны сонгуулиос хойш энэ үйл явдлаар бүр сайхан ил тод болоод өөрөөсөө илчлээд одоо хүнээр илүүлдэггүйгээр өөрөөсөө иж жоосныгаа илчлээд чи тэдэг идсэн, тэдэг уусан, би болвол тэдэг идсэн, тэдэг уусан гэж. За юугаар би энэ жидүүгийн асуудал, тэр 60 тэрбум төгрөгийн асуудал, за тэгэл энэ Эрдэнэтийн 49 51 жишээлбэл 51 нь ардын намтай холбоотой, 49 нь ардсан намтай холбоотой гэх мэтчлэн тийм ээ. За тэгэл тэр 5 толгой оюутлогыг одоо урдлынх нь хийсэн гэрээ ардын нам ардсан нам хоёртой хоёулантай нь холбоотой. Намайг байх үед 9 онд хийсэн гэрээ. Тэрний дараа тэр Дубайгийн гэрээг бол одоо ерөөсөө шууд энэ сайхан бидлэгч явахтай өөрхий тоглоомны засгийн газар болцсон. Тэрийг цаана ард нь жинхэнэ удирдсан одоо манай ард түмний яриад байгаа энэ манан системийнхэн зохион байгуулж ийсэн. За энэ бол ардчилсан намтай холбоотой. За ингэж яриад байвал одоо ид жуусан юм бол хангалттай баримттайгаа өөрөөсөө хилчилсэн хамгийн гол нь. Тэгээд тэр би бодож л тэр прокурор урьдчилан орол дээр ярьж ин лээ. Бид тэр хүч хөрөхгүй байна гэж. Одоо 30 хүн энэ олон лоерчдын 76 лоерчин гэж юм яаж энэ чинь 76-аас гадна бүх аймгийн засаг дарга, сумын засаг дарга, иргэдийн хурлын дарга нар. За тэгээд энэ бүх яамдын хилцс ташхын дарга нар эдгээр чинь бол одоо аимшигтай идэж уудаг улсууд шүү дээ. Тэгээ ингээд зөвхөн 76 биш доошоо ингээ орох юм бол энэ ч одоо 1000 түнийг байцаах шүүх ийм асуудал болоод байгаа юм. Тэгэхээр улс миний бодлоор бол үндэсний байдлын зөвлөс зөвлөмж гаргаад энэ тусгай онцгой юутай эрх мэдэлтэй комиссийг ерөнхийлөгч өөрөөхд ирж байгуулах хэрэгтэй л дээ. Энд тэндээс одоо прокурорууд, шүүгчнэр, мөрдөн байцаагч нар цуглуулад тэр 100 орчим хүнтэй энэ баг бүрдүүлж иж энэ авилгалтыг тэмцэн өгөхөөс биш 30 мөрдөн байцаагчдаг энэ хэдэн прокурор бүтэхгүй л дээ. Тэрийг бол прокурор ерөнхий прокурор хэлж ин л би бол тэрнтэй санал нэг. Зөвхөн мань мэддэг байсан бол тусгай онцгой хороо байгуулаад эднэртээ үз тарах хэрэгтэй л дээ. Тэгэхгүй бол бүтэхгүй. Цаг хугацаа алдна. Тэгээд зөндөө ажил орно. Тэгээ хоёрдугаар би энэ дэлхийд дээр ерөөсөө энэ одоо парламентынхын гишүүд ард түмнөө торхираад тэгээд энийг 5 нөхөр шиг ингээ өөртөө жагсаал зохион байгуулад гадаа гараад гудамжинд ингээд
ард түмнээ 2 хуваагаад ингэдэг ийм парламент би ерөөсөө үзээ сонсоочгүй. Сонсох нь итгээл. Парламентын гишүүн бол тэр парламентын танхим дотор зодтолдоод шултгаа асуудлыг шийдэж явах хэрэгтэй шүү дээ. Гадаадх юм бол тэгдэг үстэй. Одоо Беларусын зүгээр би Беларусын Украиний парламент хийгэл жишээ аваад яри. Тайваны парламент байж, Солонгосын парламентууд байж ин л да. Гишүүдэр нь хоорондоо зодтолтол тэгэл салгадаг. Цагдаа салгахгүй. Тэг яг тэр зодтолтол зодтолт нь л үз. Тэгээд заавал энэ ард түмнийг ингээ ариуч Монгол ардын нам арчсан намгаа 2 хуваагдсан ард түмнийг дахиад дээр нь жагсаал цуглаан зохион байгуулад би нэг жишээ хэлэх гээд байна л да. Хилийн өөрийн чинь асуултан дээр хэрэг энэ 5 нөхрөөс болоод одоо эртэд энэ бүтэн сая тэр 5 дахь урд өдөр наран туул дээр очиж тэр наран туулын манай юунуудыг үүмүүлж байгаа юм. Одоо орж цагаан хоолой тэр дундуур явна гэж. Тэгээ бид нар нэгдүгээрт би үүрэг өгсөн. Нэгдүгээр тэр нөхдүүдийг ингээ манай наран туулын одоо бизнес эрхлэгчнэр бол энэ улс төрийг бол ерөөсөө сонирхдаг болсон. Ямар нэгэн сонгуул болохоор зүгээр очоод ерөнхийлөгч их хурлынхан тэр тойрогт гарч байгаа хүмүүс очоод тэр манай дүрслэгчнэстэй нэг уулздаг. Тэгээд энэ битүүлж өгөөч гэж нэг асуудал тавьдаг. Би гарчвал битүүлж өгнө гэж явдаг. Тэгэл байдаг. Тэгээд тэр нэг гал гарсан тэр гал гарахад Батүл очиж буруу мэдгдэл хийгээд өөрөө одоо ийм савдаа усаар бахан шийдүүлээд ингээд явсан. Бацаанд очиж нэг үүмэлс өөрөө тэр тойргоо сонгогчод дэмий юм яриад тэр 8-аас эсрэг дэмий юм донгосчээж бас шийдүүлээд хөөгдөд тэгээд бид нар одоо тэр чинь хамгаалж гаргаж өгч явуулсан шүү дээ. Тэгээд тэр үүмээ самууны ч одоо тэн тэгдэх нэг хөлсний нэг эд нөхдүүд очсон. Тэр манай дээр очиод үүмүүлсэн. Тэгээд тэр доогоор нь коммент явуулахдаа над руу нөгөө хөлсний бичиж над руу дарж байгаа байхгүй. Сааран самбуу инх болтыг өмөөрлөө жидүүг юуны 60 тэрбумын талд байна. Мөнгө авчиж гэх. Тэг өөхөд талд ор тий хүний адаг. Наран туулыг бол хогийн сав нэг нураах хэрэгтэй ч гэж яг шиг одоо ийм солиотой юмнуудаар тийм хөлсний бичээснэрээр бичүүлээд ингээд ард түмнийг хоогаад ингэж очиж одоо үүмүүлээд тэгээ бид нар оруулаагүй тэгээд тэр тэнд гарах үүмэнийг бид нар бүр цагдаа магдатайгаа яаж иж арийч нэг юм буцаад явуулсан тэднийг. Тэр одоо тэр хүмүүсээ цуглуулах гэж байгаа бол тэр өөр газараар цуглуулна. Манай дээр очиж тэгээд донгоч явсан нөхөр оройн тэр гэрийн гадаа 50,000 төгрөгнөөхөө хоногийн 50,000-аар өсөлгөгчснийгоо яриад. Тэгээ 100 болгоё одоо энэ болд интерес тэгж нэг хийгээд 3 нөхөр яриа зогсож ийл шүү дээ. Телевизээр гарч байгаа. Тэгээ энэ одоо энийг 5 дурак гişүүн. Ингээд одоо ийм юм үүмүүлээд одоо ингэж яваад байгаа юм. Энэ болд бол одоо энэ хичнээн их юм иж жуусан би энэ улсаас. Өөрөө одоо лоорчин манангийн хамгийн гол толгойлогч Бацаандан байна одоо дандаа жидүү хүмүүрж ярьж идэг. Тэгээ ах нь одоо тэр хөрсөхийн туршлага болцсон. Тэгээ одоо ингээд энэ Нямбатар гэж нэг юм одоо хаанаас гарч ирсэн бас нэг ийм өвчтэй юм. Тэгээ энэ оюун эрдэнэ тэгэл нэг уучлалтгүйгээр би нэг гуйхгүй тэмцэхгүйгээд үгүй тийм хоёшоортой тийм чадaltaй бол тэр парламентын тэр танхим дотор бүр тэр ширээ сандлыг бүр нуртал зодтолд орчдөг гэж чаддаг юм бол. Заавал энэ ард түмнийг авчиж ингэж дурхираад балаатаад байх. Тэгээ 300 хүн одоо үлсэх гээд энэ гэсэн хаа байна тэгээд ирнэ. Тэгээ энэ хэдэн гэрийг хаанаас сулгаа хийж авчирч барьсан одоо эднэр бүүмэд. Тэгээ нөгөө гэрийн одоо өөр хүмүүс ядуу улсууд бид нар төгчөн шиг нэг гуйхаад ингэ яваад байх. Тэгээ одоо юм л яриул одоо нэг хөлсний бичиж би одоо сургын сонс энэ оюун эрдэнэ дураагч нь юу яаж ийн гэсэн мэт тийм. Сарын одоо 6-аас 800 мянган төгрөг өгöd одоо 4-500 хүн ингэ тавьдсан. Нэг л үг хэлвэл одоо тэр эрдэнэр бол амар дайрч байгаа юм гэж. Ерөөсөө одоо хүн бол ерөөсөө юм ярьж одоо тэр жагааг одоо эрдэд бааш хийчнэд оромжлоо тэр нэг улаан баал гэдэг нэвтрүүлгээр нэг орлоо тэр хүн. Тэгэл араас нь одоо тэр баахан коммент ерөөсөө тэр шудраг үннийг л хэлчихэл юм бол одоо чи инх болтой хамгаалах гэчихэд энийг баахан хөлсний бичиж тавьчаа. Тэгээ бид нар бол одоо би бүгдийг энийг бүртгүүлээд явж байгаа юм. Тэгээ би одоо нэг 400-аад ийм коммент гараад ирэх юм бол би фэйсбүүк тэр Цукербергийн юу загтал бичээд ийм одоо замбраагүй энэ тэгээ нөгөөх нь дандаа эзэнгүй хаягнууд. Тийм байдаг. Тэгээд одоо тэр
юу яасан загтлаа 400-аас дээш болоод ирэх юм бол шууд бид нар л загтлаа явуулаа. Тэр эзэнгүй хаягнуудаа. Бид нар бүгдийг хаах хэвээр гэсэн тийм хариус. Тэгээ бид нар одоо бүртгэхэд бүгдийг бүртгэж байгаа. Энэ зохион байгуулалт байгаа эзнийг бид нар мэдж байгаа. Тэрийг бид нар цагдаад барьж өгье гэж бодож байгаа. Тэгээ ийм одоо замбрааг юм явуулаа. Тэгээ одоо энэ хулгайч нарыг оруулж ирээд одоо Монгол улсын ерөнхий прокурор хүн гэдэг бол ер нь бол одоо энэ хэрэг бүртгэл хяналт тавих агуу том одоо энэ ажлыг шударгаар хийх хэрэгтэй ийм хууль цаасны тэргуун зөвлөх юун тийм цолтой байлээ. Тэгээ тийш их хурлын гишүүдээр одоо шууд доромжилж ийлээ шүү дээ. Нэг их амгалан гэдэг нэг лоерчин байна. Одоо тэр нөгөө экспогийн эзэн гэдэг. Тэр өшөө хин хийж байв. Одоо заах гад тэр хүний ажлыг заах гэдэг юм. Энэ одоо тэгээд замбраагүй ийм лоерчтэй их хурлаар дүүрчээд одоо тэгээд энийгээ сүүлдээ энэ дараа нар нь дийлэхгүй. Тэгээ энэ тав чинь өөрөөсөө сүүлдээ зохион байгуулж байгаа дарга нарынхаа золиос болно шүү дээ. Энийг тав юм чинь золиос болохоо мэдэхгүй золиоролох юм. Ийм л байна. Одоо тэгээ эний чинь тэгээ одоо эдгэрч ингэж хүмжлээд ярих зэрэг тэгээ сөрөг коммент орж ирэл. Тэгээ одоо энэ чинь энэ эдгэрийн чинь нөгөө энэ захиалгатай юм чинь ард иргэд бүр уншихаа боллоо шүү дээ. Тэгээ одоо энэ телевизийг хараал сууж байхаас одоо өөр юм аа. Энэ сошиал ертөнцийг үнэхээр замбраагүй ашиглаж байна. За тэгэхээр сая сүүлд байнгын ороогоор за прокурор инх амгалан улсын хурлын нэр бүхий дөрвөн гишүүнийг албан тушаалаас нь төтгөлзүүлэх асуудлыг оруулсан байдаг. За гэвч өнөөдөр энэ гэмт хэрэг мөн гэд хилээд байхад за дээрх дөрвөн гишүүнийг аваад үлдсэн асуудал гарлаа л та. Энэ дээр та бас ямар хамгийн одоо ястаа нэг бүр арч байгаа алдсан үйл явдал. Энэ чинь өмнө нөгөө Бацрыг бас аваад үлдсэн шүү дээ. Одоо энэ 5 дахь нь болж байгаа юм. Тий. За прокурор бол дахиж оруулж ирнэ гэж юм лээ. Бүр ийм хэрэг одоо ингээд хийцэн байна. Тэгээд одоо эднийг гарцаа байхгүй чөлөөлөлөд бид нар цаашаа мөрдөх ажил явуулмаар байна. Прокурор ийм одоо тавиад байна гэд тэр ерөнхий прокурор ярьж байна л да. Хан тэр чинь бүр үл тоогоод урдаас нь ажлын заагаад бараг хэрэмэд дээр их маяг юм ярьж байна шүү дээ. Тэгээд зарим нэг даапалаад одоо ингэж юм. Тэгээ би инх амгаланг бол мэдхий би өөрөө бас өмнө энэ үнтэй харьцаж ирсэн. Нэг тэгж хүнээр одоо чинь ерөнхийлөгчийг юм уу их хурлын дарга юм уу ерөнхий сайдыг үг хэлэхээр энэ чинь өөрөө тэгж нэг далдгамж гүгээд идэв хүн биш. Жинхэнэ бас хуулийн хүн өөр мөн. Юмыг аль болох тэр яг шудраг маягаар шийтгэхийг бас их боддог. Тэгээ өөрөө дээрээс их дарамттай хууч мөрдөн байцах газар мөрдөн байцах дасгийн дарга ханцрын дарга энэ төр хийж ирсэн хүн шүү дээ. Энэ туршлага гэж маш их юм байгаа шүү дээ. Тэгээ тийм хүн одоо бүр байдаг үнэ хэлээд байх чинь тэгээ аваад үлдчихэж байгаа. Яг хэрэг бол хуучирддаг юм аа. Тэгээ 20 оны сонгуулиар бол энэ хоёр нам энэ манан одоо эдгээр чинь зүгээр инх бол дэргүүттэй эдбэг дорж дэргүүттэй мананг устгана гэж тийм одоо ард түмний тархийг угаагаад байгаа шүү дээ. Тэгээ тэрийг эн чинь бол өөрөөсөө манангийн нэг хэсэг байгаа байхгүй. Ерөөс нь манан гэдгийг чинь Монголын ард түмэн юу гэж нэрлсэн гэхээр Монгол ардын хувьсгалт нам ардсан нам хоёрыг л хоёлынг нь хэлээд байгаа шүү дээ. Энэ дотор байгаа бүх хүн манд хамаарчод байгаа шүү дээ. Тэр бүр анхан шатныхаа үүрээс эхэлж байгаа шүү дээ. Эдгээр чинь үүрийн гишүүд нар эдгэрийг чи очихоор сонгож өгөө явуулаад байна. Ард түмний тархийг тэнд угаагаад эдгэрийг сонгоод ингэсээр ягаад одоо 30 жил боллоо шүү дээ. Энэ чинь 90 оноос эхлээд хамтарсан засгийн газар байгуулаад дорилгожуу тэр шатар сайд болж исэн тийм үү. Дөнгөж одоо баг 30 хүрсэн 32 та чиглүү тийм залуугаар үлсгэн зарлж байгаа л болсон. Тэр хүн өнөөдөр яав? 30 жилийн дотор юу хийсэн бэхээр одоо тэр ган болдын ярьж байгаагаар үнэн байдг юм бол энэ үж амар том хэрэг хийсэн шүү дээ. Энэ шиг одоо энэ дорилгожуу хараас явах хүн бол бүгд байж байгаа байхгүй. Энэ 76-ны дотор чи бизнес эрхлэх хүн нэг ширхэж байхгүй. Бүр нэг ширхэж байхгүй. Тэгээ одоо ингээ өөрсдийнх юм хамгаалаад ингээд тэгээ манай энэ ард түмэн чинь зүгээр энэ яг одоо энэ яг жинхэнэ утааны одоо өөрсдийнх нь энэ тэтгэмж энэ бензиний өсөлт энэ долларын ханшны өсөлт Монгол төгрөгийн худалдаа авах чадварын уналт энэ төр эсрэг жагсан ихэр юус ирдэггүй. Зүгээр тэгэхээр зөвхөн ирчгээд орлоод байгаа улсууд чинь
хөлсний, нэг бол хоорондоо найз нөхөд нэг ийм улсууд цуглаад байна шүү дээ. Тийм биз дээ. Тэгээ энийг ч одоо энэ иргэдийг ингэж муухай талцуулж тэгээд одоо хөдөө гадаа байгаа улсууд ч одоо нэрэл эдгээр манай юм бусд нь биш юм байна гэд тэгж ойлгуулах гэдэг юм л та. Тийм биш. Би бол эднэртээ бүгдийг манан гэл хэрэг боломж гардаг юм бол бүгдээрээ ер нь бол тэгээд энэ ардчнаа ардын хоёрын энэ өдөртөх албан тушаалд ажиллаж исэн энэ хуучин ерөнхийлөгчээр ажиллаж исэн энэ улсуудыг одоо байгаа энэ хоёр намд томилогдоод бол хэзээ ч ийм юм болохгүй. Мянган их хамгаалан шиг ийм борхоор байгаа ч хэрэг байхгүй. Өөр одоо шинэхэн шиг зоригтой хүчтэй бодолтой энэ улсын төлөө яхаж уцахгүй одоо тийм хэсэг залуучууд гарч ирж эдрийг барьж авч нухад дарддаг юм бол өөр арга байхгүй. Тэгээ 20 оны сонгуулийг энэ хоёроос бити сонгооч л гэж одоо яриад байгаа шүү дээ. Тэгэхээр улсын хурлын гишүүний халдшгүй бүрэн ирэх гэл нэг яриад идэг. За тухайн данс тооцоонд нь ямар нэгэн хяналт шалгалт хийх боломж байхгүй. За барьж хийглээр барьчих болдгүй нэг иймэрхүү өөгчөж булчирхаж байгаад идэг. Тэгэхээр энийг ер нь яаж зохицуулах ёстой болоо? Яг жинхэнэ утга нь үндсэн хуулийн дээр би уншиж байхад миний ойлгоцоор бол төрийн албыг гүйтгэж яваа үед гэж байгаа юм. Төрийн албыг яг ажиллаа хийж яваа үед халдшгүй дархан байна гэж тэгжил битсэн байт юм л. Гэхдээ хэрэг хийгээ явж байхад нь бол халдшгүй байна гэж байхгүй. Яг тэр одоо төрийн албыг одоо чинь Германд бол энэ чинь өглөөний 8 цагаас оройн 17 цаг хүртэл төрийн алба хасж байгаа цаг шүү дээ. Бусд үед бол биш байгаа байхгүй. Бусд үед. Бусд үед бол эдрийг барихад бол буруудах юм байхгүй шүү дээ. Тэр би л тэгж ойлгоод байна. Тэнд аваачаал одоо суулгаал шүнжин байцахт яад эдрийг ажлын бус цагаар. Тэр ажлын цагаар төрийн алба хашаад хуралдаа суугаад тэгээ одоо гадуур шалгалтаар ч юм уу хууль хэрэгжүүлэх талаар хяналт шалгалтаар явж байгаа ийм үед нь бол халдшгүй дархан байна л гэж заасан байна лээ. Тэгснээс ерөөсөө өдөр шингүү юу ч хийжсэн хамаагүй дархан байна гэж тийм үг бол байхгүй юм билээ тэр үндсэн хуулийн бичгэн дээр. Хэрэг хууль мошигддаг бол одоо. Тэгэхээр улсын хурлын дараагийн их болтыг огцруулахгүй тохиролцоонд хүрэхгүй гэдэг ийм асуудлаас яригдаад байна. Би бол ер нь бол одоо жингээд энэ намрын жолон завсарлах төгсөж байгаа юм. Нэгдүгээр. Тэгээ энэ одоо Монголын нэг ганц хийдэг цагаан сар нь болох гэж байдаг. Тэгээ иргэд ядуу байдаг. Одоо энэ зээл тэтгэврийн зээл тэгэл энэ цалингийн зээл мэйл гэл одоо нэг ийм юмараа нэг цагаан сарыг өнгөрөх гэд иргэд бол зовж явах шиг байна. За тэгээд дээр нь одоо энэ долларын ханшны өсөлт энэ бензин тэгэл энэ удаа үнэ тэгэл энэ одоо гудамжны төгжрээ одоо энэ махны үнийн өсөлт энтрийг одоо ерөөсөө энэ иргэдэд амар хүн тусч байна. Тэгээ энийг одоо манай засгийн газар зохицуулж хиймээр байна. Тэгээ би одоо сая сүүлд өчтөр сонсоход тэр хэдэн мах авч ирсэн гаттуудыг бүгдийг хард дамаг дараа хөөж байгаа. Тэгээ энд байгаа нөгөө цуглуулсан мах нь эзэнгүү, машинууд нь эзэнгүү. Нөгөөдг нь монголчууд ингэж зүгээр энэ гадны хөрөнгө оруулагч энэ хятадтай ингэж их ийгөө харьцах юм бол бид өөрсдөө эргээ чангалуулна. Тэр хөрөнгө оруулалт хийж байгаа хятадтай нь одоо тэр саяны тэр салхитын тэр мөнгөний ордон дотор тэр эцдүүдийн яасан ч гинүү баахан юм болсон байна лээ. Тэгээ эн чинь одоо яваад тэр хятадын удирдлагуудын гарт чихэнд хүрэх юм бол тэгээд эвгүй шүү дээ. Одоо бид нар төмөр замаа засна гэж хилээ хаачих юм бол бид яах вүлээ. Тэгээ энэ хоёр өөрсдөө аштайхан байхыг бас бодох хэрэгтэй. Энэ манай төрийн 3 өндөрлөг мэдж байгаа бол үү. Яаж зохицуулах. Ер нь бол үгүй тэр мах малчтын одоо мал 66 сая малаас борлуулахгүй л гэж болохгүй шүү дээ. Тийм биз? Тэгээд дотоодынхаа энэ үний зохицуултыг энэ засгийн газар хийж явах хэрэгтэй шүү дээ. Зандан шатар одоо тэнд хүн баривчилж тусгайх нэг дагаж тэнд савсганд явуулсанд орвол энэ дотоодынхаа махны үн энэ ид шуушны энэ үн өсөд байгаа баяр болох гээд одоо улам өсөд шүү дээ. Өдөр болго нэмэгдээд байна те. Тэгээ энийг зохицуулж одоо энэ тэгж явна өгөхөөс биш одоо тэр тусгайхантай өөрөө тусгайг толгойлцсон явж идэг тийм засгийн газрын хэрэг хэрэгсэл газрын дээр гэж байдаг юм. Цагдаагийн одоо бүр хуулийн хүн болцсон. Бараг одоо АК барих нь холгүй явж байна шүү дээ тэр нөхөр. Тэгэхээр зэрэг манай энэ
хоёр нам дампуурцаа. Тэгээд Эрдэнэ одоо бас шүүмжлээд өмнөний нийлэхээр зэрэг тэгээд Эрдэнэ гэж гахаа махаа одоо хэлэхгүй юм байхгүй. Шоронгийн хулгаас мулгаас гэл. Одоо ингээд энэ фэйсбુક энэ сошиал ертөнцийг энэ ер нь жоохон зэгцэлж өгөхгүй бол зүгээр ингээд дураар тавих юм бол одоо энэ хүүхдүүд хүмүүжлэг болох юм байна. Ард түмэн хоорондоо ерөөсөө бие бинийгаа үзэж чадахгүй энэ одоо мөнгө үн төлбөргүй ийм хэрэгслээс чи бие бинийгаа алах юм байна. Сэтгэл санаагаар ундаг хүн бол одоо унаад үхэж магадгүй доромжилж штэ. Тийм учраас айхтар зохицуулт хэрэгтэй болцсон юм байна. Тэг ийм юмнуудаа манай засгийн газар хийх хэрэгтэй л дээ. А ер нь бол өөрийн чинь одоо асуултанд хариулахад тэр нөхдүүд ер нь одоо зохицол хэрэгтэй. Одоо инх болд хин хөрөлсөх хоёр бол одоо миний л мэдхээс одоо яг 2000 оноос хойш энэ хоёр хүн нийлж цуг яваа болсод. Тэгээд тэр нэмд орж тэр инх төвшин тэр Нямагийн их болд гэж одоо бүр шившгээд хэлгэж шээ. Одоо энэ хүнтэй чинь хичнээн жил Төв аймгаас гар баялаа. Тэгээ одоо их хурлын дарга болох гэдэг одоо ингээд нөгөө хөрөлсөхийнхаа талд орцсон. Мэрэгэн байхын эсрэг болцсон. Ийм дампуу юмнууд хийгээ явж байгаа байхгүй юу? Одоо энэ улаан гэж нэг аимшигын нөхөр байна. Нэг хувьсгалт нам тийшээ гүйж очиж тэнтэш нэг дэвш сангийн сайд болоод ахаал инк хоёрыг хаяал ардын нам руу ороод тэгээ нэг ийм сайд хийх өвчин тусцсан байт юм л л дээ. Тэр мөнгө бат тэрийг зөв хэлээд юм лээ. Гишүүн мөнгө бат. Бүр өвчтэй энэ ч одоо ингээд нэг албан тушаал ингээл ярихад тэгэл ерөнхий сайдын өрөөнд салахгүй намын даргын өрөөнд. Тэгэл нэг ягтал сайд болцсон ороод ирдэг ерөөс. Бүр сорцсон. Ямар сайдаа одоо чинь нэмдэр 7 удаа юуны сайд хийж ийн гэвд. Хуульчийн сайд. Тэгэл одоо тэр хурц хэлсэн шүү дээ. Хамаг хуулийг худган өмүүлэгч энэ нөхөр гэд. Тэгсэн чинь одоо хурцыг эргүүл татгуулж авах шүү дээ. Буцаад элчин сайдаас нь өчтөр засгийн газар тийм шийдвэр гаргалаа гэж хэлээ. Тэгэхээр зэрэг Монголын ард түмэнд хандаад хэлэхэд намайг юу гэж хэлэх нь хамаа алга. Энэ улс чинь ямар байх нь чухал байна шүү дээ. Хөлсний бичээс намайг юу гэж хэлсэн би тэдний хийснээр болохгүй нь ойлгомжтой. Энэ Монгол улс бидний энийг өөрчлөх талаар бид нар л юм хийгээл ард түмэнд зүгийг ойлгуулчих санаатай юм яриад яваад байгаа шүү дээ. Тэгэхээр л одоо доромжлол энэ фэйсбүүкээр ч одоо хөлсний бичээснээс үг хэлээд нэг өгүүлбэр хэл дуусаагүй житэл зайлч гэл улгаач новш мовшгал одоо ингээл хэлээ. Зовлонтой. Гэхдээ энэс бол мань мэдчих юмнууд айхаас өнгөрцөлтөө. Тэ. Тийм учраас маш юу вэ? Манай Монголын ард түмэн энэ хоёр нам дээр одоо ерөөсөө энэ анхаарлаа ерөөсөө салгаж болохгүй байсараад 20 он хүрэх хэрэгтэй. Тэгжээж энэ хоёрыг салж иж энэ хоёрыг тэр жинхэнэ мананг энэ шинэ улсууд гарч ирж ижил байрж аавна. Би бол тэрийг бол ёстой 100% хэлж чадна. Тэгснээс энэ хоёр гарч ирэл дахиад юм хийнэг бол тийм байхгүй. Монголд нэг шударгаас тогтохгүй. Зөв байдал ерөөсөө урагшаа явахгүй. Ийм л байна. Ямар ч бас үр дүнгүй жигсаалыг зохион байгуулдаг 12 сарын 27 1 сарын 10 гээд 2 удаа жигсаал зохион байгууллаа. Бас л мөнгөний жигсаал боллоо. Мөнгө өнөртөж байна гэж яриад идэг. Тэгэхээр энэ мөнгө ер нь яг хаанаас гарч байна? Үгүй энэ наадах чинь луу болд энэ тэр 5 нөхөр л гаргаж байгаа шүү дээ. Өөр халааснаас. Үгүй өөр хэн гаргах юм? Засгийн газар мэдээж эднэрт та нар жагс гэж би л хөрөлсөхийг мөнгө гаргаж өгч байгаа гэж бодохгүй байна. Энэ даана данс тооцоотой. Тэгэхээр зэрэг энэ тэр тавл гаргаж авахгүй юу? Тэр тав одоо хаанаас хинээс хандив тусламж авдаг. Нэг бол өөрөөсөө их мөнгөтэй улс байна. Тэгээд тэр улсууд нь цалингаа нэмгээд яриад энэ л шүү дээ. Тэр гэрээ хажуу зогссон. Чи харсан уу тэрийг? Ярьж ил л шүү дээ. Одоо 100 мянга болгоомор байна. Гэт тэгээ шүүн чойслж явчихдаг. Тэгээ өдөр ирдэг. Тэгэл зургатаар мэдээлэл хийх болохоор 300 хүн эзэлтэн зарлахад бэлэн байна гэд. Өөрөөсөө зарлаач яадаг. Үл тэр хурлынхаа танхим дотор зарлах хэрэгтэй шүү дээ. Гадаа биш. Тэр хурлынхаа танхим дотор өсвөлтөнгөө зарлах суугаач дээ. Тэгээд тэр олон улсын парламентэд өөрөөсөө мэдээлэл явуул бид нар ингээ үйлчлэн зарлах гэж байна гэд. Манайх ч олон улсын парламентын гишүүн ийм орон тэр нь лүгөө явуулахгүй тэгээд энэ ард түмнийг л худлаа төрхөөрөх юм. Тий? Ядраа тий. Тэгээ энэ 60 тэрбумтай холбоотой би нэг юм ярихад би чинь Монгол ардын намд байгаа 2008 оны
12 оны сонгуулийн дараа намайг нийслэлийн намын орооны дэд дараагаар эдгээр сонгоцсон байсан. Дарга нь энэ Сандуй. Тэгээд тэр намар нь юу болсон юм? Орон нутгийн сонгуул болсон юм. Тэгээ нөгөө 8 онд намайг баг хурлаар эдгээр чинь унгаагаад намайг нөгөө захуу явахыг хасцсан. Тэгээ би ч их хурлын гишүүн нэвсч чадаагүй. Тэгээд одоо бид тэр орон нутгийн сонгуульд орлоо. Тэгээ орон нутгийн сонгуульд орлоо. За тэгэхэд тэнд болж байгаа үйл явдал. Тэгээ би тэр залуу Сандуу гэдэг хүнээр одоо над чи хүн өдөрдүүлнэ гэж бол байхгүй юм билээ. Тэр миний үгийг бол авах ч юм билээ. Тэр залуу би хамгийн ахмад нь байгаа. Тэр нэг 9 дэргүүлэгч байгаа. Тэр нь дандаа залуучууд. Тэгээ ерөөсөө би тэднэрт үг хэлээд бол ерөөсөө бүр ямар ч нэмэргүй юм билээ. Тэгээд би Сандууд хэлсэн. За би ер нь тэгээ боллоо одоо. За чи бол энэ дарга нарын гар хөл болж иж эцсийн эц нэг халуулуу зааш наад бол чи ерөөсөө хамгийн маа хэлж байгаа л тэгэл эцсийн эц нухаад авдаг болсон шүү дээ. Чи ээд их болгоомжтой байгаарай гэж хэлээд би ер нь алуулж магадгүй гэж бодоод би өөр болчихгүй. Тэгээ Сандуу яалаа гэж манай дарга нарт тийм биш мундаг улсууд арай тэхгүй хэлгүүдээ гээд тэгэл үлдсэн. Тэгээд тэр хүн явсараа юу болов? Өнөөдөр ингээ өөрөө хэрэгтэн болцсон. Нэг сонгуульд орсон биш. Тэгээ ингээд өөрийн хин зөвшөлгөө хийчихэж байгаа. Би байсан бол бас л одоо нэг юмд орооцолддог ч юм уу. Нэг хэлэмд өртдөг ч юм уу. Бас л тэгч явж байгаа. Тэгээ би өөрөө зүгээр бие татал авцсан байхгүй. За тэгэхээр өнөөдрийн яг улс төрийн нөхцөл байдлыг ярихад бол юм байна. Хоёлаа маш хүнд байгаа. Маш хүнд. Эцсийн үст ганц үгээр хэлэх юм бол Монгол улсын төрийн дээд байгууллага, засгийн газар, их хурл түүний дотор Монгол ардын намын зөрчил амар хурц байна. За би дахиад нэг нэмээ хэлсэн. Одоо ардчилсан намын дотоод асуудал маш хүнд байгаа. Энэ одоо энэ Эрдэнэгийн хэсэг асар том юм зохион байгуулсан. Бэлтгэгдэж байна. Одоо энэ хүний чинь одоо бас одоо оролдож мэгмийн талд орсон гэд наад хүний чинь одоо энэ сошиалар өстө хэлэхгүй мөр хэлж. Одоо энэ хүнүүд дайрна. Тэгээд дараа нь одоо ерөнхийлөгч хоёр ийм зөрчил амар хурц гарч ирнэ гэж тэр Батүл хэлнэ лээ. Тэр бас үнэн. Ингээд дараа 20 оны сонгуул болтол ардсан нам энэ нөгөө манан чин дотроо бүр манан буднан холилдсон одоо тийм юм болох байх. Тийм юм харагдаж байна. Ийм юмд манай ард түмэн одоо уруу татгаж орж болохгүй. Ерөөсөө л өөрөөсөө 20 оны сонгуульд бэлдээл тэгэл байж байгаа хэрэгтэй. Тэгээ бус намуудаас хин сайн ажиллаж байгааг нь ажиглал байж байгаас энэ хоёроо сонголт хийх юм бол энэ улс чинь 8 жилийн дотор алга болох гэдэг шүү. Би бол одоо тийм л юм харж байна. Энэ хоёроос салчих юм бол манай улс хөгжихэд их амархан байгаа юм. Өөр бодолтой, өөр сэтгэлтэй энийг ядарсан ард түмнийг өөдөн татчих гэсэн тийм улсууд байна л да. Санаа сэтгэл нийлээд ажиллаж байна. Иргэдтэй ажиллаад яваад байна. Тийм улсуудаа сонгох хэрэгтэй. Одоо цаг нь болсон. За хоёлоос хоёр дахь сэдв рүү орё. Юу гэхээр за та өөрөө Facebook хөдөлж болдог. Тийм. Тэгэхээр та Facebook дээр нэг ийм зүйлийг бичсэн байна л да. Би нэг 2-3 зүйлийг бас сонгож авч байна. Залуучуудад хандсан. За иргэдэд хандсан хэдэн зүйл байна. За юу гэхээр усан дээр туссан сарыг үнсэх гэж яваад амиа алдах улс төрч олон болжээ. Манан. За одоо наад 5 хүний чи хэлж. Одоо яг усан дээр туссан сарыг үнсэх гэж яваад байгаа байхгүй наад тавьж. Эхнээс өөртөө санаачлаад гүгээд байгаа юм биш. Энэ шиг энэ 5 шиг өчнөө залуучууд одоо бэлтгэв дандаа буруу бэлтгэж шít улс төр. Дандаа хил лам эрүүл шуугаан хор найруулах, жагсаал цуглаан хийж ард түмнийг торхирох ийм л юм хийж шít. Одоо энэ надад 5-аас ч өөр зөндөө улсууд байна. Одоо оюун эрдэнэ хин Нямбаатар аюур сайхан дээр одоо юугаа хийж байна. Дөнгөж их хурлын гишүүн орж ирээ сайн суралцаачгүй их хурлын дэг журам хууль явдаг арга өөрсдөө нэг ч хууль санаачилж одоо хийсэн юм алга. Нямбаатрын тэр ганц хийсэн хуулийн дээр зөрчлийн тухай хууль одоо энэ иргэдийн бөө хилам
Тэгж байна. Тий, бөөн чирэгдэл болцсон. Ер нь хуулийг хэлбэршүүлэх хэрэгтэй шүү дээ. Манайх шиг ийм цөөхөн хүн амтаа улсад бол хууль бол маш хэлбэр тодорхой ийм байх л юм ёстой. Тэгэхээр чин зэрэг үр толгой ирэхгүй яаж тайлбарлаж болохоор тийм хуулийг айдсан. Тэгээ одоо энэ иргэд чин наадах чи эсрүүгүйцэд одоо бөө юм болж шүү дээ. Буруу гарч нөгөө хууль нь. Зарим улс төрч төрийн албан заларсан нөхдийн сэнти өөрийнх нь нуруунд дээр чангаар дарж байгаа харагдах юм аа гэсэн байна. Албан тушаал нь ерөөсөй зохихгүй байна. Тэр хүнд. Зарим нь албан тушаалаа олж ахиулахын төлөө энэ тэмцэл өрнөд нь шүү дээ. Байнгын одоо тэр нөгөө шудраг усын хонгил гэж юм тэрний эзэн суугаар хооронд нь тэмцэл ингээ явагдаад тэрийг л хэлж. Тэгээд одоо нуруунд нь дараад ачаа болцсон. Тэрнээсээ одоо нөгөө бар унсан хүн бууж болдгоо гэдгийг би хэлсэн юм л да. Хэрэг барнаасаа буувал идүүлчих гээд идэг. Тэгэхээр одоо баран дээрээ сууж байхаас өөр арга байхгүй. Ингээд бүгдөө баран дээр суудсан. Тэгээд барнаасаа бууж болдгоо. Тэгэл одоо ингээд баран дээр тавих гээд байгаа улсууд л та. Тэрийг би хэлсэн. Одоо тэр чинь яг явагдаад байгаа юм зү. Тэгж байна. Тэ? Одоо би болдгийг л одоо жишээ татал хэлэхэд одоо тэр 90 оноос хичнээн тууг байрж агсч тийм үү? Социализм муухай энэ одоо нийгмийн өмчийг бүгдийг хувьчлах хэрэгтэй. Наач амар юм ярьж ирсэн юм шүү дээ. Төрийн талбай барьсан. Тэгээ одоо өнөөдөр хар. Тэр одоо хэний мөнгө хотын хэлж байгаагаар бол наадах чинь тэр өөрийнхөө банкыг хөгжүүлэхийн тулд тэр Хөрөлбаатараас тийм 10.1 хэдэн тэрбум 10.8 тэрбум чиглэл тийм бонд гаргуулах бичиг хийлгэсэн. Тэгээд одоо барнаасаа бууж чадхаа байсан хүн бас наадах чинь. Хэрэг буувал идүүлчих гэдэг. Тэгээ намаа бүлэхгүй болгоо ичж байгаа. За бацаанд наад байрч. Энэ одоо намынхаа нэгдсэн тэр удирдлага зохион байгуулалтанд ерөөс наач орохгүй шүү дээ. Тийм ээ? Тийм байгаа биз? Тэгж байна. Тийм. Энэ чинь намын бодлого энэ чинь байх ёстой. Намын дотор одоо сахилга бат гэж юм байх ёстой. Бүр тэрийг бол ерөөсөө бүр гаргуунд нь гаргаа ийцэн. Тэгээд шиг сонирхлоо тэргүүнд. Тий. Тэгээ одоо намын дарга нь яах юм идэрч барьж аваад бол өөрөө хэрэгт орчихно. Тэгэл одоо хилдэг. Хэлэхэр зэрэгэл баг хөлсний юмнууд нөгөө хүнтэйс зэрэгцээ сууж идэм шиг одоо ерөөсөө хэн юу хэлэх нь үгээд. Тэгэл гэрт дотор ингээд одоо телевизээр хараад сууж юм ярьлаа л бол зэрэг эхэлчихэж байгаа ерөөсөө. Зовлонт. Тий. За чи ямар ч замаар алхсан бай бүх зам эцсийн эцэст гэрлүүчин дагуулнаа. Тий одоо энэ ингээд бужигнаа лидер ингээл аа. Тэгэл шоронд ордогч бай, ордгууч бай. Энэ их хурл энэ одоо сайд дарга бүх юмнаас идэр буугаал тэгэл эцэст гэртэл очиж штт. Өөр хаана очихгүй. Эцсийн зам нь гэрэл баг. Гэхдээ тэрийг мэдэхгүй байх шүү. Мэдэхгүй одоо тэгээд байнга энд байх юм бодоод байгаа байхгүй юу? Байнга л энд одоо дарга хийгээл байнга одоо бусдыг дарамтлал дарангуйлал ард түмнийг хоёр хуваагаал ингээл одоо мундаг байгаад их юм бодоод өөрсдөө улс мундаг улс төргөө бодсон өөрсдөө тийм л новшнуудыг л хэлж байгаа. За хуурамч үнний ард элдв хуйлдаан лөвөр нуугдаж байдаг аа. За одоо тэр нөгөө хэнийг аваач шаалаа бит нөгөө бэлэгдэх шивнийг шодрог яс гэд. Тэгээ одоо тийм л юм ярьж байгаа. Шодрог ясл гэд яриад байгаа. Тэгээ тэр ерөөсөө өөрөөсөө шодрог юм ерөөсөө байхгүй. Үлгэр зуурал үзүүлэх юм байхгүй биднэрт. Одоо Монгол ардын нам чинь зүгээр хамгийн сүүлийн жишээг л яриа л да бид нар. Тийм ээ? Хүчингээ хэрэг гарч ийн. Хизээ ийм парламенттай улс дэлхийд дээрээс ямар ч нөгөө муу хэлэлжсэн Африкийн орнуудын парламент ч тийм алга байна шүү дээ. Ингээ нэг хүн өөрөө өргөдөөгөө явсан. Шившиг болсон. Дараа нь хоёр хүн амны хэрэг гарч байгаа. Бүр аюултай ноцтой. Бүр зэрлэгээр хүнээс ийм нам байт юм уу? Байхгүй. Тэгээ одоо ингээ дотроо гişүүднээ хоёр хуваацсан. Жидүүгийнх нь 60 тэрбум байх гэдэг. Тэгээ үзэлцээд байдаг. Ардын манай нэг арчсан бас ялгаа байхгүй. Нэгийг хөөцсөн. Чи намын бодлоготойгоо таарахгүй учраас чамайг хөөлөөгд энэ чи өөрөө гуйж орсон хүн. 2008 онд одоо баахан жагсаал цуглаан хийгээд 5 хүний амь насанд хүрчгээд тэр том байшинг шатаалгаад тийм ээ. Тийм хэрэг тарьж явсан хүн шүү дээ энэ нөхөр чи өөрөө. Тэгээд одоо
Ардсан намд гууж элбэг дорж энийг л авсан байх би тэгж боддгийн. Тэг элбэг дорж аваад тэг ардсан намын нэрийг ам гараад эн чинь энэ магнай нойрч одоо ингээд амьдраа явж байгаа болсод шүү дээ. Уг нь бол одоо бусдын өдөн төрхөрсөн зохион байгуулсан нийгмийн хэв журмыг алдагдуулсан 5 хүний ам ирссэн гэдэг эднийг яллах юм бол маш хүнд ял авахар л байсан л дээ. Тэгэл одоо тэгэл элбэгдэрж тухайн үед ингээл юу яагаад яасан. Тэгээ одоо Батцаанд чи элбэгдэрж байгаа 9 шидээр хэлэх юм шүү дээ. Тэгж байна. Тий. Би элбэгдэрж энийг намд авч ирсэн шиг санаж байгаа юм. Ер нь ёс зүй гэдэг зүйл байхгүй болчихлоо л дээ. Байхгүй тий. Ёс зүй бол байхгүй. Тэр нь тийм яриад хэрэггүй. Харин зөвөр эдрээс яаж салах вэ гэдгийг ярих хэрэгтэй. Би тэрийг бодож наадах чи хэлж байгаа. За төр засгийн гэмт хэрэгтэн болсон өнөө цагийн үед ард түмэн яах вэ гэсэн зүйл бичсэн байна. За үүнд ор иргэдийн байр суурь ямар байсан бэ гэхээр ардын засгийн газрыг байгуулъя, улсын хурлыг тарах ёстой. За яг энэ гэмт хэрэгт холбогдсон хүмүүсийг өнөөдөр төрөөс зайлуулъя. Эсвэл 2020 оны сонгуульд цэг тавья гэсэн олон байр суурьнаас хандсан байлаа л дээ. Та энэ дээр өөрөө ямар байр суурьтай? Тэр наад үгний чинь доор коммент нь тийм байна. Коммент нь тийм байна. Гэхдээ наад гэж нь бол яг одоо би түрүүн бас чи тэр яриа л юм л да. Ер нь яриа л юм. Иргэдэж ярьж байна. Энэ хоёроос л салъя гэж манай гасаал салъя гэж. За салахын тулд бол одоо ямар ч жагсаал цуглаан зохион байгуулалтад хэрэг байхгүй. Тий. Хөлсөөр мөнгөөр зохион байгуулж хахад ийм цугларалт болж байгаа юм чинь зүгээр одоо энэ манангийн эсрэг тэмцэе. Энэ мананг зайлуулъя. Цуглаач гэх юм бол ерөөс нь нэг ч хүн ирэхгүй юм байна. Тийм учраас одоо энэ нийгмийг энэ сошиал энэ ертөнцөөр нь одоо тэр хуулан сингэрүүлэх ажлыг хийгээд энэ одоо сэтгэлээний хувьсгал гэж юм хийж өгөөд одоо ингээд тэр өнөн боо зүүн намж одоо 7 хоног 5 удаа нэвтрүүлэг хийгээд шүү дээ. Тэгж. Одоо яг энэ бодит үннийг яриад байна шүү дээ. Тэгээ өөрийнхөө намын тэр мөрийн хөтөлбөрийг хэрвээ бид нар байх юм бол ингэж ажилламаар санагдаад байна гэд яриад байгаа. Одоо ингэж тэр сэтгэлээний хувьсгалыг одоо энэ 20 он хүртэл сайн хийж өгөөд иргэдээ хуулан синхруулж тэр зөв юмыг зөвөр нь ойлгуулад үний юмыг үннээр нь одоо ойлгуулад ингээд 20 оны сонгуульд л одоо орох юм байна. За тэгээд энэ чинь нөгөө нэг хамгийн гол асуудал иргэд нийтээр сонгуульд оролцох хэрэгтэй байна. Ялангуяа энэ залуучуудыг оруулахгүй бас. Тийм учраас энэ нөгөө намын гишүүдээр давмгаалаад энэ хоёр чинь сонгогчод идэх байхгүй. Жишээлбэл сая 200 мянган сонгогчтой манайх тийм тоотой гэж одоо статистик тоон тийм байна. Тэгээд тэрний чинь 40% нь сонгуульд орохгүй байхгүй юу? Тэр 40% ядахта 30% 10% хүртэл нь сонгуульд 30% сонгуульд оруулаад байх юм бол энэ хоёр гарч ирч чадахгүй л дээ. Тэр ордгоо улсууд ирэх юм бол энэ шинэ улс төрний хүчин. Тэгээ би энэ иргэдэд юу захиад одоо энэ телевиз хараад байгаа юм ярих болгондоо гуугаад байгаа юм юу гэвэл энэ за нэгдүгээр энэ хоёрыг салахын тулд сонгуулийг өгөхдөө энэ одоо энэ 30 нам боллоо гэж энэ тэр хамгийн сүүлд гэр хороол хөгжлийн нам гээд. За яг энэ явахгүй нам бол энэ дотор зөндөө байгаа шүү дээ. Тэрийг бол манай иргэд ойлгоод энэ за ажиллах чадваргүй байна гэдгийг ингээ яаж байгаа хэрэгтэй. Хин одоо өөрсөндөө чинь энэ та нартай ажиллаад байна. Тэр намаа одоо сайн олж хараад тэгэл 20 онд одоо тэр сонгох хэрэгтэй. Тэгснээс 1 дахь нам, 2 дахь нам, 3 дахь нам гэж ингэж намыг бол дугаарлах хэрэггүй. Хин үзэл бодол баримтлал энэ улсын хөгжлийн талаар нийгэм дэг журам сахиулах энэ авилгал лойрчин хулгайч нартай яаж тэмцэх програм дэвшүүлээд байна. Тэгээ яаж тэрийг хэрэгжүүлэх гэдэг нь гэдгийг сайн анхааралтай харах хэрэгтэй. Намуудын мөрийн хөтөлбөрийг ажиллаж байгаа. Тэгснээс зүгээр нэг одоо хүн нам шиг нэг телевизээр нэг зангаатай хүн ирж сайхан яриад тэгэл бид нар улсыг өөрчилж өгнө тэрийн шуудлаа юм байхгүй. Энэ иргэдтэй хамгийн гол нь олон нийттэйгээ сайн ажиллаж байгаа тим намыг л одоо манай иргэд олж харах хэрэгтэй. Тэд нэр очиж байгаа тэр намтай сайн тулж ажиллаад захаа даалгавраа хэлээд мөрийн хөтөлбөртөө ийм юм тусгаж өгөөч гэдэг саналыг аваад ингэж ажиллаж байгаа намыг л сонгоод гаргаад ирээч л гэж би тэгж л үсэж байгаа юм л да.
Тэгэхээр төрийн ерхийг 29 жил за 30 жил барихтаа ямар нэгэн салхисвэр оруулаагүй энэ 3 нам. За Монгол Ардын Хувьсгалт нам, Монгол Ардын нам, Арс нам, өөр намуудад бол боломж олгосонгүй. Тэгэхээр иргэдэд ямар мессежийг энэ хугацаанд өгч байгаа гэхээр өнөөдөр нам бол хэрэггүй. Тэ? Нам бол одоо үнэхээр хэрэггүй гэдэг зүйлийг л одоо ойлголт өгчлээ л дээ. Нам хэрэггүй гэдэг тэгж хэлдэг. Тэгээ нам хэрэггүй юм бол энэ 3 за яг 2 нь ардсан ардын тэр ман чинь очихоор нөгөө жишээлбэл 339 суманд үүртэй. Нийслэлийн 152 хороонд үүртэй. Ингээд нэг үүр хороонд ч одоо нэг 60 70 гишүүн байна шүү дээ. Энийг идрийг хинч очсон дэмжижл хийдэг. Тэгээ ийм гишүүнчлэгчтэй болцсон. Хүчээр тэр 90 онд батлах тараацсан. Дөнгөж 10 төгсөж байгаа учир мэдхгүй багт нь батлах өгсөн. Тэгээ нөгөөх нь би арч намын гишүүнгээ бүр хатаа ойлгоцсон. Тэгээ бус намыг бол нам биш гэж үздэг. Тэгээ нам хэрэггүй гэдэг. Одоо бол ер нь зүгээр мууч бай, сайн ч бай үндсэн хуулийнхаа зарчмаар үндсэн хуулийн зааснараа нам эвсэл болж л одоо сонгуульд орно шүү дээ. Тэгснээс одоо жавхлан шиг дээр 8 онд орсон алтаа шиг ингээ бие дааж ороод ямс нэмэр байхгүй. Юу ч яриад ирэх байхгүй. Тэр үтгэл би өөрөө тэр нам дотор ороод тэгээд тэр нам дотор болж байгаа асуудлыг шүүмжлэхээр зэрэг ганцаардалд оруулдаг. Тэр зовлонгийн чи би өөрөө вэрэг туулсан байхгүй. Намын эсрэг, намын бодлогын эсрэг юм ярьлаа гэдэг. Би бол оюутлагаас болж л муудалцсан хүн л дээ. Жишээлбэл баяр дарга энэ өөрөө бүлгийнхэнтэйгээ. Тэгэл одоо тийм шудраг юм яг гэдэг нь болохгүй. Тийм учраас өөрөө чи сая ярьж ин л да тэр бус намууд тийм өөх боломж юусэн гарсангүй гэж. Тэгж сонгуульд орох хүчтэй нам нь байхгүй юм Монголд. Нам нэртэй нэг даргатай. Жишээ одоо жишээ социал демократ нам нэг Ганбаатар гэл нэг даргатай. Гишүүн нааван бүүмэд. Гэхдээ тийм хүн чи яаж сонгуульд орох юм? Тэр нэг эв зөөгөө харж агаад тэгээ арч намтай нэгдээд нэг орвол орч нэг оюун шиг одоо оюун чинь тэгж баган залдлаа шүү дээ. Эдэн удаагийн сонгоолоо. Талигаа чи нэрийг тэр нэрээр тийм ээ иргэний зураг ногоо нам гэж нэрлээд тэгээ ногоо намтай бүгд нарамтан намтай нийлээд муудалцаал зөндөө салсан шүү дээ бас. Ерөөсө таардгүй. Тэгээ яг тэр ногоо нам гэдэг нь үлдээд тэгээ иргэний зураг ногоо нам болоо. Тэгэл арч намтай ярьж байгаа л нийлсэн болол орчдөг. Тэр сүүлд нь тэр 12 оны сонгуульд ч юм бол инх хоёр инх сайхан хоёр нийлж байгаа л эвсэл болол тэгэл орчиж байгаа. Маш толгой эргүүлж байгаа л. Тэгээ тэрэнд чинь улаан тэр үе дав гэнтэр хувьсгалт намууд илссэн байсан улсууд чинь одоо ардын намд 16 оноос ингээд ерөөсө бүр ичнэ гэсэн бол байхгүй тий. Ичнэ гэдгийг бол эдгээр бүр мартцсан. Тэгээ манайх тэрийг одоо ерөөсө гоо амархан мартах. Тэгж байна. Тий. Шоуг аль маргааш нь мартчихдаг. Тий. Тэгэл энэ ч одоо энэ чинь тийшээ нэг холборол ийшээ нэг холборол ингээл одоо сайд хийх өвчин сэдв гаргаж ирээд байна л да маргааш. Гоо нөгөө л шудраг яс нөгөө бидний шинжлэгдсэн ухаарлаа одоо энэ төр гэл ингээл ярьж байгаа л тэгэл Монголын ард түмч одоо их өрөвчгөн сэтгэлтэй болсон юм аа. Энэ одоо бидний хөгжлийг бас хаалж байна. Одоо энэ жоохон энэ өрөвддөг. Би энэ улс төрчдөг битээ өрөвдөө хэр их өрөвдөд их юм бол та нар өөрсдөө л охироодын шүү гэж бас нэг тийм коммент дээр би бичсэн л дээ. Тэгээд одоо ерөөсөө болохгүй л байна л да. Тэгээд тэр өөрөө ганцаараа дарга өөрөө нэг намтай ийм гишүүнгүй нам чи яаж сонгуульд орох юм. Тэгэхээр чин тэр чин боломж биш байхгүй юу? Нам юунд сонгуульд өрсөлдөх чадвар байхгүй байхгүй. Хүчин чадал байхгүй. Тэгэл энэ хоёр чинь тэрийг чинь сайн мэдж байгаа юм чинь. Одоо тэгээд би одоо чи одоо хэл нэгэнтээ сонгуул ярьж байгаа юм. Одоо Монгол ардын хувьсгалт чи хоёр даргатай. Баасан хүү гэдэг нэг дарга байна. Тэгчлээ. Тий. Инх хоёр гэдэг нэг дарга байж байгаа. Баасан хүү ярихдаа юу гэж ярьж байгаа нөхөр манай Монгол ардын хувьсгалт парламентд нэг судалтай. Одоо ингэ ярьж ин л дээ шүү дээ. Тэгэхээр энэ талд нь болохоор инх хоёр манай Монгол ардын хувьсгалт нам үндсэн хуулийг ингэж өөрчилнө. Гэ нэр өгч нэг хууль хэвлэлцэн. Ингээ яваад байдаг. Тэгээ энэ хоёр одоо ийм дотор задарсан ийм одоо энэ сонгуульд орох ямар
нүүр байхгүй, ирэх байхгүй юм. Үндэсний арьснаа одоо хайцсан бүүмэд. Тэгэхээр чинь яаж энэ хоёртой чинь өрсөлдөж гарч ирэх тийм нам байхгүй болчиход байгаа байхгүй байхгүй. Тэгээ сонгуульд өгөхээр нэг худлаа нэг нийлж ивсэл болж нэг тийм жүжиг тавьж нэг орж тэгээ энэ хоёрын хаяаг барааддаг. Тэгээ ороод нэг ганц нэг дид сайд төрийн нарийн олж авдаг. Тэргээрээ зөв сайхан нэг хэдэн төгрөг идж уугаар ажиллаа үзсэн нэрийн дор. Ингээл нэг 4 жилийн өнгөрөх ийм л бодолтой улсууд Монголын улс төрд өнөөдөр яваад байна шүү дээ. Тэгснээр шинэ улсыг чи хөгжүүлээ. Энэ улсыг чи одоо нэг арай нэг өөр төвшөнд аваад чийгвэл би одоо их олон хэлж байгаа юм. Энэ найр наадмыг багасгаад тийм ээ. Одоо энэ идэж уухаа арай багасгаад энэ өөртөөгөө цуглуулсан хоримтлсан энэ мөнгөө илээ балаа ийм дэмий гар утас одоо энэ янз бүрийн сошиал ертөнц ийм юм зарцуулахаа болоод одоо тэр их үнэтэй тоорго дурдам энэ хувцсан арай багасгаад арай хямдвар хувцсан өмсөд тэгээ ханцуу шумлаад одоо ажиллах хэрэгтэй байна. Тэгээ манай энэ төр засагч энэ дотор нь байгаа энэ ард түмнөө яаж зохион байгуулж яаж ажилуулах уу гэдгийг ерөөс учрыг нь олохгүй. Тэгээ энэ ажилчдын мэрэгжил боловсролыг яаж дээшлүүлэх үү гэдгийг ерөөсөө тийм арга хэмжээ авахгүй. Энэ гадныхан ч юм бол мэрэгчлээ ажилтангууд аюул мундаг тэр мэрэгжилтэнд дадлагжуулах тэнд сайн болгох тэгтээ энийг маш хурдан хийх хэрэгтэй. Жишээлбэл одоо манай энэ зам гүүр тавьдаг энэ барилгын энэ юунуудыг зүгээр нэг димитинсэн мэдээлэл авсан компани захирал энэ тендерийг өгдөг биш. Яг жинхэнэ мэрэгчсэн компаниудаа эхлэж бэлдээд төр одоо өөр хараандаа бэлдэх хэрэгтэй шүү дээ. Тэгээд тэднэрээ одоо зам гүүрээ тавилдаг ийм болох хэрэгтэй. Их хурдан хугацаанд. Жишээлбэл энэ чадaltaй улс ямар байдгийг энэ яармгийн гүүр нодлон харууллаа шүү дээ. Энийг ерөөсөө 2 жилийн дотор хийгээд дуусгаж байгаа байхгүй. А тэгэхэд манай тэр сонсголонгийн гүүрний тендерийг авсан компани нэг гол дотор ганц экскаватор оруулаад тавьдсан. Тэгээ нөгөөх нь тэн дотор тэр устаа шана илс хутгасаар хагаад гол үертэй байна гэсээр хагаад нодныг өнгөрөөцсөн. Тэр сонсголонгийн нэг зэрэгцээ тавих гүүр тэгээд явахгүй. Манай ажил нэг юм л байгаа. Тийм учраас ажилчдаа боловсрал мэдлэгийг асар өндөр түвшинд маш яралтай сургах, дадлагжуулах хэрэгтэй л дээ. Тийм бол ингэж гадагшаа явах шаардлага байна. За тэгэхээр манай найруулагчаас та бид хоёрыг сая ярилцаа сууж хахад тантай холбоотой нэг дөрвөн бичлэгийг илгээсэн байна л да. За энэ талаар тодруулаад өгөөч гэд. За тэгэхээр би бол дээрх бичлэгүүдийг бас ямар бичлэгийг нь бол сайн мэдэхгүй байна. Тэгэхээр хамгийн сүүлийн бичлэгнээс за 2012 онд бас та юу гэж хэлж ирсэн тэр яриануд баг шүү. Миний хувьд би өөрөөр жишээ аваад ярил л да. Намайг хүмүүс одоо сонгогч асуудгийг ээж хоолой явуулж. Би 49 нас хүрээд сонгогдож байгаа байхгүй. 8 онд. Би тэгэхэд яасан бэхээр зэрэг за би сургууль төгссөн байна. Мэргэжлэр би 11 жил ажилласан байна лээ. Өөрийнхөө барилгын инженер чиглэлээр тийм ээ. Тэгээ 11 жил ажиллачаа дахиад би 18 жил бизнес хийсэн байна. Тэгжэл миний нас 49 хүрсэн байж байгаа байхгүй. Тэгээ би 49 хүрчээд за ер нь бол улс төр энэ хууль мөрөл энийг юм жоох ийм юм тэр өөрчлөлт юм хийж ажил төрөл хиймээр юм байна л гэж бодож байгаа гэсэн болохоос нэг хоёрын хооронд 60 м зам нэг 50 м өндөр хүчтэй шугамын тендер би бол тийм горж орж ирээгүй л дээ. Нэгэсэндээ би зүгээр яг тэр ямар ч байсан өөрийнхөө гэр орноо засцсан. Би өөрийнхөө амьдарч байгаа орноос үзгээ өөрөө байсан. Байдлын чиглэлд үзсэн. Би өөрийнхөө шунлын сэтгэлийг би өөрийнхөө хөдөлмөрөөр мөнгөний хэмжээнийг би өөрийнхөө хөдөлмөрөөр би дараа зохицуулсан. Одоо над бол өнөөдөр ямар шунал бол алга байна л да. Шунаад за энэ дээр л нэг ажиллахгүй болохгүй нэг юм алга шүү дээ. Хэдэн он? 2012 оны за 4 сарын л гэсэн зүйл ярьж байна. Тэгээс гол сэдвүүн юу вэ? Би энэ тэгэхээр юу гэхээр за би өнөөдөр одоо шунхай сэтгэлээ дарсан ямар нэгэн өнөөдөр төрөөс ард иргэдийг хаалааснаас мөнгө идья гэсэн ийм бодол байхгүй гэсэн зүйлийг ярьж байна. Гэтэл өнөөдөр яг таны энэ ярьсан эсрэг өнөөдөр улс төрд байгаа шүү дээ хүмүүс. Тий. Би тэр үед би яг 49 настай улс төрд орж ирсэн. Тэгээд уг нь би бол 4 онд
2000 онд би сонгогдох байсан. Тэгээ манай дараа нар одоо бизнес хийж байгаа хүн хэрэггүй бизнесээ жоохон явуул. Тэгээ улс төрд орох нэг хориод тахгүй шүү дээ. Тэгээ би 2000 онд иниш дараа намайг тэгж хэлсэн байлсан. Дараа нь 4 онд инхүү дараа иниш дараа 2 бас л нэг тиймэрхүү юм ярихын. За тэгээ би нэг сонирхоогүй. Тэгээ 8 онд би ерөөсөө нэг орох зайлшгүй шаардлага гарсан. Энэ ер нь яагаад энэ улс ерөөсөө урагшаа явахгүй вэ? Энэ их хурал дээр юу болд ингэж бодоод тэгээ орсон. Тэгээд би завханаас сонгогдоод ингээ орсон. Тэгэл ороод би чинь ерөөсөө тангараг өргөөл энэ эрүүгийн хуулийг өөрчилж игээл наран гэрэлгуутай яриад нөгөө их хурлын гишүүний гол үүрэг чинь хууль санаачлах. Тэгээ одоо санаачилсан хуулиа өөрөө хөөцөлдөж их хурлын гишүүднэрт ойлгуулж тэрийг батлуулах. Тэгээ гарсан хуулиа мөрдөгдөж байгаа хэсгийн хяналттай багтаа ерөөс гол ажил нь тэр л дээ. Уг нь. Тэгээ би шагналын тухай хууль одоо энэ замбрааг болгож байгаа шагналыг зэгцлээд эмх зэгцэнд нь оруулаад тэгээд авууд бүр авсан шиг аваад тийм ээ өгж байгаа төрнө өгж байгаа юм шиг өгөөд нэг ийм шагнал болгох чигээд бас өөцөлтөд бараагүй. Яг зүгээр их хурал дөнгөж байгуулагдаад нэг мөнгөн жах үед нь бидний нэг 7 гишүүн энэ урт нэртэй хуулийг нэг санаачилж 9 оны 2 сард 3 сард нэг батлуулсан. Их хурал нэг буужигч жах хооронд. Тэгээд тэр хуулийн хүчин тарин өнөөдөр ингээд энэ борогоо хууль энэ төр ингээд нэг зогсчод ноёула ухалчихгүй шиг байж байгаа тэр хуулийн хүчинд. Тэгээд би бол ямар нэгэн тийм тэн дээр одоо тийм ерөөсөө бүр ерөөсөө угаасаа дургуултэй юм. Өөрөө л одоо тэгээд өөрийнхөө бизнесийг зохион байгуулад тэгээд тэр олсон орлогоо тэр улсад өгдөг хуулийнхын дагуу тэр татвараа төлчөөд илүүгээр нь дахиад нэг бүтээн байгуулалт юм хийгээл би тэгэл яваад байгаа юм л дээ. Тэгснээр төрийн мөнгөийг идчих одоо надад тийм бодол алга. Энэ сурвалжлагч эмэгтэй надаас тэгж асууж ирсэн. Та юмаа харивжуулах гэж энэ их хурал руу орж ирсэн үү? Эдгээр шиг ингээд одоо тендер мендер хэрэгтэй байна уу? Тэгээд орч уу яач уу гэж тийм асуулт тавьж ирсэн. Тэгээд би 49 нас хүрээд би орж байгаа байхгүй юу? 49-тэй. Тэгээ би тэр өөрийнхөө замлыг ярьж байна. Би 9 жил одын гүцэгээ нийт аж ахуйн системд ажиллаад тэгээ 10 хэдэн жил бизнес хийгээд тэгээд би орж байгаа байхгүй юу? Тэрийг л ярьж байгаа. Тэгээд их хуралд бол улс төрд ороход нас бол оройтхгүй мэлий гэдгийг би тэгэд ойлгосон л доо. Тэгэхээр өнөөдөр танаас өөр шал өөр үзэл бодолтой болчихжээ. Юу вэ гэхээр за байгаа эдэн дүгргөө аривчуулчих гэсэн, за тендер цохиод унгаачих гэсэн, за мөнгө идчих гэсэн, за хин нэгэн хүний халаасанд нь гүйж байгаа хідэн дүгрэг хийх гэсэн иймэрхүү л ер нь залуу боловсон хүчнэр өнөөдөр улсын хурлын гишүүдийг бүрдүүлсэн, төрийн албыг бүрдүүлсэн л байна л та. Би одоо бодож илээ. Эдний тоог харж илээ би. Одоо жидүүгээс авсан тэр тоог хамгийн доод нь 850 сая төгрөг гэж байгаа тийм ээ. Дээд нь 1.2 тэрбум гэж хэлсэн. Тэгээ энэ хоёрын хооронд л өгөөд байсан маа. Гэхдээ тэгээд 850 сая төгрөгөөр төгрөгний одоо ийм тендер одоо ингэж авах юм бол юугаа хийж ингэж улсын их хурлд орсон юм. Тэгэхээр зэрэг их чадалмуутай улсууд юм уу гэж би ойлгосон. 850 сая төгрөгийн тендер авахын тулд их хурл руу орж ирж штэ. Тийм биз? Тэгээ одоо баг хүүтэй 3% хүүтэй. Гэхдээ Монголын ард түмэнд 3% хүүтэй тийм зээл гэж байхгүй штэ. Тэгээ ч хугацаа нь бас их урт юм шиг байна. Тэгээ одоо эрт ярьж ил хугацаа нь болоогүй би төлөхөд хугацаа нь болоогүй штэ. Тэгээ баг юунда яарах уу гэсэн. Одоо нөгөө мөнгө хатавраг би тэртээ дөрөв аяах юм чи юунда яарах уу гэдэг шиг. Өөр хэв нэг тэгээ ярьж илээ штэ. Би тэрийг л хэлсэн. Би бол ерөөсөө тэр ямар нэгэн тийм тэгээ би тэр 8 онд чинь эдрийн тэгэл тэр мөнгө хуваарлах тэгэл өөрсөн дээр 10 сая төгрөг тавиал би чинь өөрөөсөө 20 сая төгрөг гаргаад тэр эрүүгийн хуулийг бид наран гэрэлгэн одоо хийлгээд өөрөө санааг нь би ийм байдгийн байл л шүү дээ. Энийг л ингэж хиймээр байна гэж утгыг гаргаж хэлээд тэгээ наран гэрэлгэн тэгээ би өргөн бариад тэгэл тэмдэглэгээ аваачаад юм чойцсон тэгэл тэр чигээр дууссан. Би тэгээ дахиж сонгогдно гэж бодоо дахиж сонгогдоод гарч ирэхдээ
тэр шагналын хууль юу хоёртойгоо эрүүгийн хууль хоёртойгоо нэлээд үз таарна гэж бодож байсан. Тэгээд харамсалтай намайг байгуурал дээрээс асцсан л да. Тэгээд дараа нь тэр нэг хуулийг чи явсараад тэмүүжин нэг янзлж баахан гүүгээд дараа нь дөрөлгжиг орж ирж нэг баахан гүүгээд дараа нь бям цогт баахан явуулаад тэгээд дээр нь Нямбаатар тэр зөрчлийн хууль мөл гэдэг ингээд бүр олон бантаа хийгээд тэгээ нэг хууль гаргаад тавьчихсан. Тэр нь ард түмэн таалагдав. За хоёлаа дараагийн бичлэгийг үзье. За бас ямар учиртай зүйл ярьсан байна вэ гэдэг. Би бол ерөн зүгээр байгалийн баялагийг иргэдтэй одоо хуваарлж өгөхийн тулд ямар замаар хувааж өгөх нь одоо хүртэл энэ улс төрчид энийг замыг олж чадахгүй байгаа шүү дээ. Нэг болохоор бэлнээр өгнө гэлдэг юм. Нэг болохоор хувьцаагаар өгнө гэлдэг юм. Тэгэл энэ чи одоо 4-8 оны хооронд зөндөө олон дэвтэр нээсэн шүү дээ. Тийм ээ. Одоо нэг айл нэг хүн 3-4 дэвтэртэй болцсон байсан. Сүүлд нь 8 оны сонгуулиар хүний хөгжил сан гэж хууль батлаа. Ганцхан дэвтэртэй болгосон. Тэгээд тэргээрээ дамжуулаад байгалийн баялагаас Оросын орлогоос нь иргэдэд итгэж шуурлаа гэсэн. Би өдөө орон нутгийн сонгогдсон хүний хувьд харж байхад яг өдөөгийн хөдөлмөрт бол бэлэн мөнгөний шаардлагаас их байдгийн л. Хотод бол энэ хотын захын хорооллууд байж байгаа дундаас доош орлоготой өргөдөл гоосон эмэгтэйчүүд хөгжлийн бэрхшээлт хэрэгцээ бэлэн мөнгөний хэрэгцээ маш их байдаг учраас төр бол өхөл хэрэгтэй бэлэн мөнгө. Тэгэхээр үндсэн хуулинд газар доорх баялаг ард түмний өмчөө, за ард түмэнд тэгш хуваарлах ёстой гэдэг зүйлийг нэлээдэн жил ярьлаа. Өнөөдөр бас л хэрхэн яаж хувааж өгөх нь тодорхойгүй гэдэг зүйлийг л бас та ярьж байгаа шиг. Халамжийн мөнгө. Тий. Тэр үед л хэлжсэн. Одоо энэ ялангуяа энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэд тэгээд энэ өргөт толгоолсон эмэгтэй хүн байна, эрэгтэй ч хүн байна. За тэгээд банкын хэвтэрд байдаг. За олон хүүхэдтэй айл. Гэхдээ энэ улсуудыг нэг өөр тусгай одоо бүр тоо юмыг гаргаад тэгээд одоо эднэртээ бэлэн мөнгөний өгөөд бусад одоо бас болцоотой хүмүүсийн тэр хувьцаач гэдэг юм одоо юу гэдгийг энэ байгалийн баялагаас бас нэг тэр авахгүй бас нэг хөв байж штт хэрэгцээгүй тэрийг авсан ч аваагүй ч ялгаагүй нэг хөв байж нэг баячууд тэд нарыг ингээд нэг зохицуулаад нэг ийм шинэ хууль мөл юм одоо зохицуулаач гэдэг тэр үед л би одоо ярьж л байгаа царийн тэр. Тэгээ юм яриад хэрэг авах л да нэг би ч нэг бүлэг дотроо ганцаарцсан юм чи ингээд ганцаараа яриад сууж байгаас өөр юм байдгүй эрх мэдэл байдгүй тэгээд сул гişүн тэнд цуугаад ерөөсөө юм яриад ямар ч хэрэг байхгүй би тэгээд тэр сул гişүн гэж нэг үг гаргаж яриад байгаа юм тэр байхгүй одоо манай энэ сул гişүн байна шүү дээ тий жавхлангаас өсвөлээд энэ хоёр намын за яг ардсан нам цөөхөн энэ дотор нэг сулраад байх юм алга энэ 65 дотор чи ямар ч хэрэггүй шувд гадуур зугуулаа явж идэг гişүүд нар зөндөө байгаа байхгүй юу одоо тэр хараар суудсан шинчүүл бол шувд гадаад л яваад хурал дээр тарагдахгүй одоо тэр мөнгө цэцэг байна тэр амар заяа маяа гэл одоо зөндөө шинчүүл тэдээс хуураад чи тийш нэг явгал явуулчихдаг тэгэл дуртай алан болно гэдэг. Тэгээ ийм гişүүд нар бол хэрэггүй л дээ. Хэрэг байхгүй тэг улсд нэмэр байхгүй. Тэгээд тэр байхгүй агуур нөгөө борх болцсон Нямкашиг улсууд чинь хамаг юма хийж идэг. Хуулийн зохицуулаад одоо засч идэг. Энэ хуулийн ингэчт танаад ашигтай гэдэг одоо гадныхан заагаа явж идэг. Тийм суурин дагнуулууд энэ хурал дотор зөндөө байна шүү дээ. Дагнуул хийж идэг. Одоо тэгэх чинь шүү тийм юм яригдах чинь шүү хурал дээр. За алтны тухай ингэж ярих чинь шүү гэл ерөөсө сонсонгуудаа тэгэл уцаар мэдээлэл дагнуул шиг тэгээ байж идэг лоорчд зөндөө байгаа. Тэгээд тэндээс шан өртөд байж идэг. Ийм балаа гişүүд нар зөндөө байна л да. Тэгээд тэднийг л би хэлээл тэгээ нэг энэ харжсан байх чинь бас тэр байгалийн баялагийг ингэж яана гэл нэг хэдэн дэвтэр гаргацсан нэг би ярьж штт. Тэгээд биднийг багт 8 хонд энэ Монгол Ардын намч нөгөө 45-уулаа зургуулаа орцсон байсан. Тэгээ хүний хөгжил сан гэдэг зүр урд дахь дэвтрүүд бүгдийг хүчингөө болгоод нэг юм шин дэвтэр гаргасан энэ дээр нэг юм төрийн талбайттай. Тэгээд хүний хөгжил сан гэдэг. Тэгээ хүн болгонд одоо тэр дэвтэр чинийх одоо айгуул гэрч байж л байгаа. Тэгээ тэрий чинь жоохон явж байгаа дараа сонгуул болонгот хүчингөө болго байхгүй хэрэгсэхгүй бол гайч. Тэгээд өөр нөгөө хүний хөгжил сангаар дамжуулж байгалийн баялаг оюу толгоогоос олсон орлого 5-7-оос олсон орлогыг тэр хүний хөгжил сангаар дамжуулж өгнө гэл тийм хууль батлал
Тэгэл дараа гарч ирэл тэгэл нөгөөдгөө өөрчлөөл хүчнгүй болгоод ахаад нэг сангийн сайд дураараа нэг юм барь яриад ороод ирдэг. Өөртөө тохирсон юм яриад. Тэгэл урд яасан хуйлууд тэгэл байхгүй. Хуйлч биш юу ч биш болоод. Тэгэл дахиад нэг шинэ хууль гаргадаг. Тэрэндээ дас зогсох гэж ингэсээр итэл нөгөө хууль нь юу ч биш. Тэгээд тэрийн ард түмэн уншиж хаанаас олж мэдээлэл авах чөтгөр бөөмд. Мэдгүйсээр гал дуусчих. Тэгэл хүүхдийн мөнгө нэгсээр гал одоо дуустдаг юм да 4 жил бол. Нөгөө байгалийн байдлаас олгоно гэсэн юм хаа байна гэдэг. Одоо сайхан юу яаж юм л та. Манай тэр хэн яриад л нэлээ. Нөгөө 5-7 захирал ган уяг нөгөө ховцоо одоо ашиг тараана гэдэг. Тэр ашиг тараа гэд энэ бол нэг сонгуулийн шоу. За одоо бид нарт 2-7-оос баахан мөнгө өгнө л гэж одоо ард түмэн тэгж ойлгоод байгаа шүү дээ. Ашигтай ажилласан юм 50 хэдэн тэрбум төгрөгийн. 50 хэдэн тэрбум төгрөг 50 тэрбум төгрөгийг Монголын ард түмэн дээр 1072 ховцаанд ингээ хуваахаар тэг би миний бодлоор нэг 1000 гаруй төгрөг л ирэх болов гэж би тэгж бодоод байгаа. Одоо яг тэр чинь зарим оюутнууд зарим өндөр настангууд бэлнээр автсан. 172-ийнхоо оронд тийч нэг 2 сая гаруй төгрөгч билүү. Тэрийг бэлнээр авчныг хэсэг хүн бий. За тэгээ үлдсэн мань мэтчиг одоо бид нар бол тэрийг хараа зууж их юм л дээ. Тэгээд тэр нэг совцааны үнэн гарааг байгаа юм. Их гоё. Гараагүй юмыг л одоо өгнө гэж яриад байгаа байхгүй. Өгнө л гэдэг. Эний чинь уг нь бол хувьцаат компани чинь одоо бүр 52 тэрбумч бай, 550 тэрбумч бай хамаалга тийм ээ. Тэрийг одоо яг ингээд цэвэр орлогоо яагаад тэрнээс зарлаа хасаад за одоо яг ард түмэнд өгөх нь энэ байна. Гэт одоо тэгээд яг хувьцаа эзэмшигч нь яг хийд байгаа юм. Хүнийхээ тоог гаргаад тэгээд нэг хувьцаагаа үнэлээд тэгээд дараа нь одоо яг за нэг хүнд батцаа ингээд яг 50 төгрөг оногдох юм байна гэдгээ бүр тогтоочгоо зарлах хэрэгтэй шүү дээ. Тэг болоогүй юм л зарлаад байх. Одоо нэг цаг авахгүй л ингээд зарлаад тэгээд сонгуулийн өмнө нэг хүний уур хөргөмөр нөгөө тэтгэврийн мөнгөн дээр 10 төгрөг нэмлээ гэдэг шиг 100 төгрөг нэмэгдлээ гэдэг шиг тийм л юм болно. Тэгээд 52 тэрбум 56 тэрбумын ашигтай ажилласан гэдэг нь л. Гэхдээ тэр хувьцаа эзэмшигт хуваахад ерөөсөө амтчгүй бүр инээдэнтэй юм ирдэг юм бол ирэхгүй сонгуул өнгөртөл тэгж ярьж байгаа сонгуулийн маргааш одоо юу гэдгийг нэг өөр гоё юм яриад ахаад хуулиа шинжилээд ийм хуулиар өгөхөр болсон гэд ингээл хуурм эхлэнэ. Ер нь бол одоо 30 жил хуурм эхлэх тийм бодлогоор явлаа шүү дээ энэ хоёр нам чинь. Монголын ард түмний нэг өсөн залилын хийгээл яваад байгаа. Тэгэл сонгогчдод залилуулаад сонгуул яваад идэг байдгүй. Тэрийг л би одоо тэр үед л ингээл ярьсан. Тэгээд өнөөдөр байгалийн баялаг хүрсэн юм ерөөс нэг шалгах шүү дээ байхгүй. Яаж өөрлөхөж мэдэхгүй байгалийн баялагаас юу орж байгаа ч одоо ер нь Монголын ард түмэн бол ер нь энэ төр засгаас бол биш шүү дээ. Ганцхан юм хүсэж байгаа. Энэ төрийн үйл ажиллагаа жишээ нь ерөнхийлөгчийн их хурлын засгийн газрын яамдуудын энэ явагдаж байгаа ажил үгүй ил тод байгаад өгөөч л гэж ерөөс ганцхан юм өшдөг. Ил тод байгаад өгөөч. Тэр зөв буруу хийгдсэн хамаалан, алдагдaltaй ажилдсан хамаалан, ашигтай ажилдсан хамаалан. Ил тод одоо ил биднэрт ингээд ил байлгаад өгөөч л гэдэг ганцхан юм гоогаад байгаа. Тэрэн дотор чинь тэр шудраг ёс тэгэл тэр ёс зүй мөө чи бүгд багтаад ороод ирж байгаа байхгүй юу? Тэрийг чинь давчлаад Монголын ард түмэн иргэд ил байгаад өгөөч л гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр бүх юм нууц явагдаад байдаг. Улсад энэ нууц юм гэж байдаг.